Болсон явдлаас сэдвлэн бүтээв. Энэхүү зохион бүтээлийг 18 хүрээгүй болон жирэмсэн эмэгтэйчүүдийг сонсохыг хориглоно. Дээрээс нь элэг мотой хүн үзвэл дуус шүү. За, тэр нэгэн 10 сарын 11-ний өдөр бид нар найзуудаараа сар гарan ярилцаж байгаад жимд явахаар болов. Тэгээд яг уу эхний 7 хоног гайгүй байв. Тэгээд бид нар дээр нэг хүүхэд нэмэгдэв. Нэрийг нь дурсаад ч яах вэ? Иргэн бэ гэдэг юм л та. Эхний хэд хоног зүгээр байсан ч дараагийн өдрүүдээс нэг л сонирн болоод эхлэв. За та нарт одоо юу гэж хэлмээр чимбтээ. Нохойн өтгөнтэй адил өмнөр үнэртэд бүр хамар сэтлэг шахаад байв. Тэрнээс хойш үнэр нь нэлээн нухацтай болж эхлэв. Бараг л хамарны салст гэмтмэр аяддав. Нэг өдөр иргэн бэ бид хоёр хой уулахнаа жимдэн явв. Тэгээд усанд орох гэд хувцаан тайлтал нөгөө л нэг эвгүй үнэр бүрэл хүндэрсэн аятай нүд аргаад эхлэв. Надаас үнэртэд байгаа юм болов уу гэд сугаа нэг үнэрлэж үзлээ. Биш байв. Гэтэл нэг ноотой хүн цаана гэлдэг нэд байв. Иргэн бэг усанд орж явах явцад нь бандгыг нэг сөхөж харав. Яг урд талын хэсэг нь шар тал бүүсчихсэн байлаа. Тэгээд доошлуулад арын хэсгийг нь хартал зэспалтын зам шиг бороор татсан байв. Жоохон л толгой гудилгахад ухаан алдах хэмжээний тийм л нагаар үнэртэв. Би тэр хэргийг нь дэлгээд яах вэ гэж бодсон. Бид нэр цуглаад уухаар болов. Иргэн бэж нилээн согтсон маягтай байв. Тэрний гэрт байсныг ч хэлэхүү миний сониуч зан хөдлөөд дотгоор хувцас байдаг шүүгээг нь нэдл би өглөөс ирсэн юм. Босч ирчгээд юу болсноо санахгүй байсан ч ажлаа дуусгахаар бүгдийг нэг бүрчлэн шалгав. За та нарт хэлүүлтгүй ойлгож байгаа байх. Яг тэр үед иргэн бэ намайг харав. Би шууд л хэлж орхив. Чиний бандхнуудад яг юу тохиолдов вэ гэж асуухад иргэн бэ өөдөөс манай аав хуучин их уудаг хүн байсан юм. Дээр нэг ууж орж ирээд над руу уурдаад хутах шидсэн юм. Хоошоо харж тонгоож явж байхдаа хошногондоо шаалгуулсан юм. Тэрнээс хойш хошногынхоо боолтыг удирдах чадгаа болсон гэж хэлв. Би ч тэр үед хэдний бидтэй байсан болохоор нэг сайн хэлээд авав. Баруун талын бөксөө банздуулсан аятай бөксөн дээр балиар яр эдэндээ баригдсан гिचимэн гэж хэлээд хаалгыг саваад гарав. Одоо бодохноо би тэр үед иргэн бэг арай л муухай хэлж гэж дотроо боддог юм. Тэр үйлдэлтэй гимшээд гэрт нь очтол нэг залуутай орон дээр оцхонж байв. Тэгээд бас болоогүй нэг дуу дуулчихчээ пистач нь. Сайн санахгүй байгаа ч аялаж үзүүлье. Мамуна шир манад хоёлаа шаалцъя. Орон дээрээ оцгоноод шалан дээрээ шаалцаад ханан дээрээ хөхөлцөөд үстэй бовоно нийлүүлье гэх үед нэг л дотор палбагнаад явчих. Тэр үед надад нэг л лаалрын санагдаад хаалгыг саваад гарав. Тэр өдрөөс хойш 3 хоногийн дараа иргэн бэ жимдэн ирэв. Тэгээд л усанд орох болов. Гэнэт миний зүрхний диско хөдлөөд дээш гарan бандгыг нь хуу татан аваад хартал бандганых нь ард тал бор цагаан юм хоёр хойлолтон яг л зайрам шиг нэлцэнхай байв. Миний шар ус болсон нэг сайхан шааж аваад тэр явдлаас хойш харьцаагүй юм. Та нар ч гэсэн сайн найзынхаа бандгыг нэг шалгаж үзээрэй. Өөрсдийгөө ч гэсэн шалгаж үзэхээ мартваа. Баяртай.